байна уу? Нэ. Аа баян сайн байна уу? Нямцэгдэгч байна уу? Дэн. Сайн байна уу? Та сайхан баярлж байна уу? Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье аа. За тэгэхээр нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгоноос тантай холбогдсон байна. Энэ цаг мөчид бас танд хаягдж илгээсэн утастай аюудын мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн хамтаар ирсэн юм байнамаа. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай эгч Нэм Загдагчтай төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Та минь урт насалж удаан жаргаараа үргэлж эрүүл инх байгаараа бидэндээ өмг түшиг болж тусалж дэмжиж зааж сургаж байгаа таньдаа маш их хайртай шүү гэж энэ хөөмөндчлгийг дүү инх төвшингийн зүгээс зориулан хүргэсэн байна. Тий, дүү инх төвшингийнхэн зүгээс одоо эгчтэй урт удаан наслахыг хүсэн ирүүлсэн байна. Таньдаа эрүүл инхийг хүсэн ирүүлсэн байна. Та мань үргэлж одоо эрүүл инхээр сайн сайхан урт удаан наслж бидэнтэйгээ сайхан хамтдаа сайхан амьдраарай гэж мэдчилгээ дэвшүүлж байна. Өнөөдөр юм бас баяр дээр нь. Тий. За тэгэлгүй яхаа. Тэгэхээр дүү инх төвшингийнхэн зүгээс ижийнтэй эгчсэн сайхан дуугар баярын мэдчилгээг танд бас зориулан хүргэж байна. Та минь бас уцаа барьж агаад энэ мэдчилгээг нэг сайхан дууг сонсоораа. Тэгээд нэг дуу сонсоод эргээд уулзъя тийх үү? Хамтдаа мэдчилгээгээ сонсъё. Уцаа барьж байгаа чагнараа. Өр нимгэн сэтгэл нь үлгэн мэтээ, өөр юмсэг уужмэн бүүвэ мэтвэлээ. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэхэд, ташаа тулан таймшаалхад нь үүл мэшээдгээ. Жаатайхан жавхатайхан ихч тэнгэр мэнэ, жаргалын дээдийг, эрүүл инх бүхнийг тандаа хүсэн эрөө, баярын мэндийг хүргье гэж. Энэхүү мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай ихч Нэм Загдагчтай үргэлж одоо жишэг минь байж биднийг хайрлан инэрч
заад сургаж зөвлж өгдөгт баярлагдах шүү. Таньда урт насалж бидэнтэй өмг төшиг болж яваарэ гэж энэ хүмүүс дэлхийг дүү инх төршингээс нь зориулсан хөргөж байгаа. Насан турштай хайрлах нандин сайхан ихч бидэнд бий. Намрын навчиг гундахд мэн. Намрын аборо шиг зүсрэхэд мэн. Бидний гээгэд ирэх ихч бидэнд байдаг юм аа. Ярахан хэнцэр биш ээ миний ихч. Ямар тайч бидэндэ хань болдог юм. Ямар байгааг минь харахад л мэдэрдэг. Бидний биений нэгэхэн хэсэг. Мишээж нэхэн нандин бурхан. Мөнхөд хайрлах халуун хайр. Манай гэрийн сайхан хөгжин бол та мань юм шүү. Танда баярын мэндийг хүргэе гэж нямн загтагчтай зориулаад инх төвшингийн зүгээс баярын мэндчлэг илгээснэг бид хамтдаа сонссон бол эргээд бас нямн загтагчтайгаа холбогдсон байна. Байна уу? Байна. За, таны баяр дээр өнөөдөр бас гинтийн бэлэг ирлээ. Гинт одоо баярлуулъя хчигээ гэж бидэнд дамжуулсан байгаа. Тэгэд инх одоо танд гинт холбогдож мэндчлэгээ дэвшүүллээ. Мэндчлэгээ хүлээж авсан сэтгэлээлхгүй юу? Мэндчлэгийн таалагдуу танд. За тэр сайхан ерөөл нь бат сайхан оршигэ. Танд ерөөл инх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. За.